Солонгос улсын гоо сайхны зах зээл дээрх хамгийн сүүлийн үеийн судалгаа технологиор бүтээгдсэн цоо шинэ ферментэн нүүр угаагч хөөс нь арьсыг гүн цэвэрлэхдээ эс үүд болон хялгасан судсанд хүчил төрөгчийг нэвтрүүлдэг. Микос хуурай хөөс цэвэрлэгчээр угаасны дараа арьсны хамгийн зохистой түвшин буюу хүчил шүлтэлгийн тэнцвэр pH 5.5 байлгадгаараа онцлог. Эмчилгээний нүүр цэвэрлэгч хөөс маань нүүрний будаг, нарны туяа буюу хэт ягаан туяаны бохирдол, хорт бодис зэргийг арьснаас цэвэрлэн зайлуулж, чихшүүлэн арьсыг энергиэр цэнгэлдэг. Гол орцууд болох коксын тос нь витамин Е болон байгалийн антиоксидантаар баялаг тул хөгшрөлтөөс сэргийлдэг. Эрдэнэ шиш нь арьсны эд эсийг гэмтэхээс хамгаалдаг ба витамин А, витамин С зэрэг хэд хэдэн эрдэс бодис агуулдаг тул антиоксидантаар баялаг. 100 наст нь хөгшрөлтийг удаашруулна, өрөвсөл батга хатаана, нянт тэсвэртэй болгодог ба наранд түлэгдэж улаассан эсвэл харалсан хэсгийг эмчлэн, чийгшүүлэн тайвшруулдаг. Ногоон цай орсноор фенол антиоксидант болон өрөвсөл намдааж эсийг гэмтээхээс сэргийлдэг байгалийн нэгдэл полифенолоор баялаг. Папая жимсний ханд нь арьсны үхэтсэн эсийг гуужуулдаг. Чихэр өвсний ханд нь чочромтгой арьсыг тайвшруулан өрөвсөл бактерийн эсрэг үйлчилгээтэй. Гэх мэтчлэн цэвэр ургамлын ферментүүдээр хийгдсэн тул химийн хортой найрлага ороогүй, хуурай эмзэг, мэдрэмтгий тослог, холимог гэх мэт бүх төрлийн арьсанд тохиромжтой, хүүхдүүд ч хэрэглэж болох тул гэр бүлээрээ хэрэглэх эмчилгээний хуурай саван.